Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн хүрэлцүүхийн явуулгаар Швейцарийн холбооны улсын ерөнхийлөгч Виола Амхиерт манай улсад 2024 оны 8-р сарын 2-оос 4-ний хооронд төрийн альчлал хийнэ. Монгол улс Швейцарийн холбооны улс хооронд дипломат харилцаа тогтоосны 60 жилийн ойн хүрээнд болох энэ альчлал нь Швейцарийн төрийн тэргүүн манай улсад альчилж байгаа анхны төрийн альчлал юм. Швейцарийн холбооны улс Төв Европт байрладаг. 8.7 сая хүн амтай 41,285 км газар нутгтай далаад гарцгүй орон. Тус улс нь 26 улсаас бүрдсэн холбооны бүгд найрамдах улс бөгөөд эдгээр улсуудыг өөрөөр кантон гэж нэрлэдэг. Тэд бүгд өөрийн гэсэн үндсэн хууль болон бусад хуультай байдаг. Швейцар улс Герман, Франц, Итали, Австри ба Лихтенштейн улсуудтай хилэлдэг. Герман, Франц, Итали, Роман гэсэн дөрвөн хилийг үндэсний хилээ гэж үздэг. Берн хот бол холбооны улсын засгийн газар байрладаг хот. Учир нь энэ орны хувьд нийслэл хотыг тухайлан заасан зүйл байдгүй. Харин эдийн засгийн төв нь Женев, Цюрих юм. Economic Intelligence Unit-ийн гаргасан судалгаагаар Швейцар улс иргэнийн болж төрөхөд хамгийн тохиромжтой орон гэж гарчээ. Тэгвэл амар амгалан байдал хөгжил дэвшлээрээ гадны жуулчид цагаачтын сэтгэлийг өрн дууддаг Швейцар орны түүх тэртээ 13-р зуунаас эхтэй юм. Өнөөдөр 8 сарын 1 Швейцарын үндэсний баярын өдөр. Яагаад энэ өнөөдөр үндэсний баярын өдөр юм бэ гэхлээр 1291 онд Швейцарын одоогийн байгаа нутаг дээр байршиж байсан нэг гурван нэгж нэгдэж хоорондоо холбооны гэрээ байгуулсан байдаг. За, гурвуулаа нэгдэж бие биедээ тусалж бие биегээ гадны одоо төрөмгөөлөл дотлогоноос хамгаалъя гэсэн гэрээ байгуулад. За, энэ бол анхны нөгөө нэг үр хөврөл нь бий болж байгаа юм тэр л дээ. Нэлээд хожим одоо хэдэн арван одоо жилийн өмнөөс эхлээд Швейцарын үндэсний баярыг тэр 1291 оноос хойш тоолдог болоод тийм ээ. Тэгээд 8 сарын 1 гээд тэр 8 сарын 1-нд л гэрээ байгуулж ирсэн байлгүй тэгээд тогтоосон байли. Одоо бие даасан гэдэг юм уу бүрэлдэн тогтнож эхэлсний 733 жилийн ойн өдөр юм байна гэж ингэж би тэгж тодтогч хэлмээр байна л та. Эннээс хойш бол урт удаан одоо түүх явсаар байгаад өнөөгөрсөн. А өнөөгийн Швейцар орон гэдэг бол юу вэ гэхээр үндсэндээ 26 кантоноос бүрдсэн, 2131 коммунаас одоо бүрдсэн ийм холбооны улс болоод хөгжиж явна. За хөгжиж байна гэдэг нь ямар утгатай юм бэ? Хүмүүс яагаад энд хамгийн аюулгүй, хамгийн сайхан нөхцөл байна гэж ингэ тийшээ тэмүүлээд байдгийм бэ гэхлээр ерөөсөө хоёр янз юм байна. Олон жилийн турш энх амглан явж ирсэн. Өөрөөр хэлбэл бие даасан тусгаар бодлого явуулахын зэрэгцээ идэвхтэй гадаад бодлого явуулаад өөрөө элдв дайн байлданаас ангид улс байна гэдэг ийм чиг шугамыг бол их тууштай баримтлж ирсэн. Төвийг сахисан гэж одоо бид томьёолдог шүү дээ. Тий. Төвийг сахина гэдэг бол Швейцарын жишээнээс харахад бол зүгээр толгойгоо нуучхаад ингээд элсэнд нуучхаа суугаад байдаг нөгөө шувуутай адилхан тэгж суух тухай асуудал биш. Итгэвтэйгээр өөрийгөө өөрийнхөө гадаад байдлыг аюулгүй байх үйл ажиллагаа явуулдаг тэр одоо асуудал юм аа гэж ингэж бид ойлгох ёстой байгаа юм л да энэ Швейцарийн туршлагаас харахад. Хоёрдугаарт зарим нэг одоо статистикийн тоо ярихад ерөөсөө ийм байгаа юм тийм. Швейцар бол дэлхийд хамгийн баян орны нэг. Дотоодын нийт бүтээгдэхүүн гэдээ бид нар ярьдаг. Нэг хүн амд ноогдох дотоодын бүтээгдэхүүнээрээ нэг хүн амд ноогдох штеп. Дэлхийд 3-р байранд орж байна. Люксембург, Ирландын дараа Швейцар орж байна. Нэг хүн амд ноогдох дотоодын нийт бүтээгдэхүүн нь бол 102 буюу бараг 103 мянган доллар байхгүй юу? Энэ улс төвийг сахих бодлогыг эртнээс барьж иржээ. Тиймдээ ч 1815 оноос хойш ямар нэгэн дайнд оролцолгүй өнөөх үрсэн байна.
Энд олон улсын улаан загалмайн нийгэмлэг, Дэлхийн эрүүл мэндийн байгууллага, FIFA, Дэлхийн худалдааны байгууллага, Нэгдсэн үндэстний байгууллагын 2 төв байр гэх мэт Дэлхийн болон олон улсын томоохон байгууллагууд байрладаг. Мөн банк санхүүгийн салбараар олон улсад нэр хүндтэй цаг, шоколад, бяслаг зэрэгэрэ дэлхийд талдартай юм. Швейцар улс олон одоо 100 гэдэг юм уу 10 жилийн дамжаад одоо дандаа Европод гарч байсан тэр дайн үеийн хөлд нэрвэгдэж ирсэн байдаг. Тийм учраас тэр бүхнээс ангид байхын тулд төвийг сахих бодлого гэдгийг олон 10 жилийн турш авч явж байгаа байхгүй юу? Дайнд орохгүй ээ. Аль нэг одоо цэргийн юм юм уу үйл ажиллагаа холбоо юм хүмүүс одоо эсэхгүй ээ гэд ингээд явж ирсэн. Нүүбд бүр явж 2002 онд дөнгөж илсэж байгаа шүү дээ нүүбийн гишүүнээр. Нэг хэсэг ажиглагчаар яваад нэг хэсэг гишүүн орохгүй гэж ингээд явж байгаа тэгээд орсон. Тэ. Одоо тэгэхэд Европын холбоонд ордоггүй. Тэ. Хэдийгээр Шингэний бүс нутгийн одоо хэм хэмжээг баримтлдаг болоод Шингэний бүс нутагт нэгдсэн боловч. За тэр нь бол мэдээ зэрэг хүн амын одоо зорчихнаар цаашаа хөдлөхтэй бол юуны өмнө холбоотой. Гэхдээ эдийн засгийн хувьд гэх юм бол Европын холбооноос бие даагаад өөрийгөө аваад явна гэдэг. За эдийн засгийнх нь гол үндэс нь бол ерөөсөө банк санхүү. Тэ хөдөө аж ахуй бол маш сул хөгжсөн. Яагаад гэвэл одоо ихэнх нь уул архаг. Тэ альпийн нуруу гэдэг чинь одоо тэр чигтээ ихэнхийн нийлжилж байгаа. Байгаль цаг уурын хувьд гэх юм бол маш одоо таатай нөхцөлтэй ийм улс. Нэг юмыг тэмтгэлэхэд юу эдийн засаг нь их өвөрмөц бөгөөд хамгийн либеральны одоо эдийн засагтай гэж ингэж үздэг. Нөгөө түүхий эд муутай тийм ээ. Гисэн мөртлөө тэгээ импорт одоо ийм замаар тэр нарийн хамгийн сайн металлургийн одоо үйлдвэрлэлийг хөгжүүлж чадсан байдаг. Дэлхий дээр алдартай одоо зүйлүүд юу вэ гэхээр одоо Швейцарын метал хутаг тийм ээ Швейцар хутаг их алдартай шүү дээ. Тий. Тэгээд швейцарчууд бол их нарийн тоног төхөөрөмж юудыг үйлдвэрлэдэг. Маш нарийн тоног төхөөрөмж. Энэ чинь одоо орчин үеийн одоо үйлдвэрлэлийн одоо гол зэмсэг болж байгаа тэр нарийн тоног төхөөрөмжүүдийг үйлдвэрлэдэг. Өөрөөр хэлбэл хамгийн одоо нэмүү өртөг өндөр шингэсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг гэдгээрээ дэлхийд одоо их дээгүүр орчдөг. Унац ихтэй тэр нь одоо ард түмний аж амьдралын гол үндэс аж амьдралын төвшний одоо үндэс болж идэг юм юм байна. Нэг онцлогийг нь дурдах хэрэгтэй. Швейцар нөгөө нэг бие даасан ийм бодлого явуулна гадаад бодлоготой тусгаар тогтнолоо хамгаална. За энэний гол түлхүүр бол төвийг сахих явдал юм а гэж ингэж олон жил зарласны үр дүнд энэ олон улсын байгууллагууд одоо Женевт ялангуяа Швейцарт их төвлөрсөн. Одоо нүүбийн систем, нүүбийн төрөлдсөн байгууллагуудын хамгийн том төвч нь Нью-Йоркийн дараа Женев юм шүү дээ. За тэгээд бусад дэлхийн хэмжээний олон улсын байгууллагууд байж гэн. Одоо энэ Олимпиад явагдаж байна. Олон улсын Олимпийн хороо Лозанд байрладаг. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага Женевт байрладаг гэл ингээл яриад байх юм бол ерөөсөн Швейцар өнөөдөр энэ олон улсын хамтын ажиллагааны 2 дахь за магадгүй Европ дахь одоо хамгийн том төв болоод ингээ хувирсан. А ингэн гэдэг чинь өөрө тэр улсын бие даасан байдал тусгаар тий аюулгүй байдалд шууд одоо нөлөөлөх одоо ийм хүчин зүйлээ гэж. Өдгөө 8.7 сая хүн амтай энэ улсын иргэд нь 18 нас хүрмэгцээ цэргийн алд заавал хаадаг. Хэдийгээр дайнд оролцолгүй 200 жил болсон ч Швейцар ир хүн бүр дайнд шаарлагтай зэвсэг болон бусад зүйлсийг гэрте байлгах эрхтэй байдаг байна. Түүнээс гадна хуулийн хариуцлагыг тооцохдоо тухайн хүний цалин орлогоос хамаарч тогтоодог байна. Нэгэн жишээ дурдхад хурд хэтрүүлсэн Ferrari машины жолоочийг 1.4 сая долллараар торгож байсан удаатай.
Учир нь тэрээр сард саяас илүү долларын цалин авдаг байсан байна. Их тийм олон одоо соёл, олон гарвал үүсэл, олон үндэсний одоо ийм улсаа гэж ингэж нэрлэгдэг дөрвөн үндсэн район байгаа юм л да. Герман талын юутай одоо соёл төвхтэй хилтэй нэг бүс Франц одоо хэл соёлтой түүхтэй нэг бүс Итали одоо талын соёл хэлтэй нэг бүс а үндсэн бүр яг бол латинтай илүүх холбоотой байсан гэж байгаа боловч яг л тэр альпин одоо бүс нутагт оршин тогтнож ирсэн одоо байгаа цөөхөн тоотойд нэг хэдэн мянга хэдэн 10 мянга байдаг романш гэд бас нэг юм юу хаад ингээд дөрвөн одоо том юу регион бүс нутаг дөрвөн хэл соёлоос бүтсэн одоо ийм улс байхгүй юу үндсэндээ энийг юм бол ерөөсөө үндсэн хуулиндаа тусгаад одоо юу яачсан за үндсэн хууль ярихад бол тэр нөгөө нэг анхных нь юу хөврөл нь бол 1291 оны тэр холбооны гэрээ гэж байна шүү дээ тэр л дээ тэрнээс хойш 4-5 удаа үндсэн хууль шинжлэгдээд ялангуяа 1814 оны үндсэн хууль нь байна Наполеоны дайны дараа нөгөө Наполеон ч Европыг одоо тэр чигт нь эзэлж байсны дараа юу Швейцар өөрөө харьцангуй бие дааж нейтралитет уу тэр төвийг сахих бодлогоо зарлаад ингээд нэг гэрээ байгуулж байсан өөр хоорондоо нэгдээд тэр үед ч нь бол нэлээд олон кантон нэгдэж байж энэ Францын эзэн тулсын бүрэлдэхүүнээс одоо ангиж ирч байсан одоо ийм төвтэй л дээ. За ер нь бол орчин үеийн Швейцарийн дүр төрх бол яг л одоо 1848 оны үеэс өөрөвл 19-р зууны дунд үеэс эхлээл их тодорч гарсан гэдэг ч юм уу. Одоо үндсэн хуулийн тэр зарчмууд нь хэв хэмжээнүүд нь за бүрэлдүүлж байгаа одоо нэгжүүд нь гэд ингээд аваад үцэх юм бол би түрүү эхлээд ярьсан шүү дээ тийм ээ 26 кантонтай гэж тий холбооны улсаа гэж тий төрийн одоо зохион байгуулалтын хувьд гэх юм бол энэ бол яах чарахгүй холбооны улс а яаж зохион байгуулж байна вэ гэхээр холбооны нэгдсэн засгийн газартай парламенттай тэгсэн хэрнээ Тэр 26 коммунууд нь өөрснөө бас өөрийн гэсэн үндсэн хуультай зохион байгуулалтын хэм хэмжээ эрх үүрэг нь бол ихээхэн холбооныхоос өөр одоо нэг ийм байдалтай. Тэгээд нөгөө кантонууд нь одоо энэ чинь 2000 гаруй коммунд хуваагддаг. Яг нь кантоны гол одоо хууль бол коммундаан үйлчлэн А коммунууд бол цэвэр зүгээр хамгийн баг төвшний засаг захиргааны нэгжинд гэсэн үг л дээ. Тийм. За холбооны ассамблея буюу парламент. Парламент нь шууд ард түмнээс нийт Швейцарийн ард түмнээс болоод сонгогддог, 4 жилээр сонгогдно. Тэгтээ кантон бүрээс тэгш одоо тоотой гишүүн гарахаар одоо ингэ зохион байгуулдаг сонгуулийн юм тогтцтой л дээ. Тэгээд үндэсний гэдэг юу яах вэ? Тэр холбооны ассамблеагаас холбооны зөвлөлийг одоо сонгож одоо томилдог гэж одоо хэлий да. Тэ. Холбооны зөвлөл гэдэг нь засгийн газар гэсэн үг. Тэ. А 7 гишүүнэн холбооны зөвлөлд сонгодог. Тэр нь 7 одоо чиглэлийн чигүүргийн яамдыг тэргүүлээд ингээд ажилтдаг. За Yern bolvol erkhteechuud n bugd odo tsergiin alb khaakh yostoi gej baidag. Ti. Daishlagdn surguul heen. A enne aarm geed bi. Te aarm n bolvol yakhv tsokhon hunte. Odo mergizliin odo aarmiin gekhler bolvol ikh tsokhon tootoi tiim huv ezeldgel im bainle. Gekhten neg ontsolgn yuu gekhler милиси гэж орсоор хэлээд милис гэж байгаа юм тийм. Одоо юу гэдэг юм нэг ямар ч гэсэн өөрийгөө хамгаалахад үйлчлэх иргэд гэж одоо бас байж байгаа юм. Тэр бол гертэн бууган тавьдсан одоо Швейцар хутгаан юу яачихсан тэгээ нэг тодорхой хугацаагаар сургууль хийгээд
нэг газар очиод нэг жаахан сургууль хийчихээд тэгээд гэртээ өөрийнхөө ажлыг эрхлээд харьдаг одоо ийм систем. Үзэсгэлэнд Альпийн нуруу газар нутгийнх нь 3.2% эзэлдэг Швейцарийн холбооны улстай манай улс 1964 оны 5 сарын 22-ны өдөр дипломат харилцаа тогтоожээ. 10 хүрэхгүй сая хүн амтай улс ямар одоо мундаг одоо толгой дээгүүр оршин тогтнож байна вэ гэдэг энэ түүхэн сургамж манайх шиг одоо энэ баг буурай. Тэгээд ийм геополитикийн онцгой нөхцөлтэй байршилтай улсад бол их чухал байхгүй юу? Тэмч учраас ер нь манайхыг 1961 онд нүүбд анх хэлсний дараахан одоо улсууд уралдаад одоо Англид энэ төргээд уралдаад Швейцар ер нь толгой зохих одоо хэдэн орнуудын тоонд орж ирээд 1964 оны 5 сард дипломат харилцаа тогтоосон. Тэ сая өнгөрсөн 5 сард 60 жилийн ойг нь одоо тэмдэглэсэн. Тэ 1960 гэдэг бол Монголын хувьд хэм бол том одоо тэмдэглүүлэгчтэй яах ч аргагүй юм юу шүү дээ. Ойн хугацаа. Ер нь бол харилцаа сүүлийн 90-ад оноос бол нэлээд эрчимтэй сайн хөгжсөн. Өндөр дээд төвшинд, гадаад яамны сайдын төвшинд нэлээд хідэн айлчлал харилцан солилцсон. Манай ерөнхийлөгч их хурлын дарга Швейцарт албан ёсоор айлчилж байсан. Тэднийхээс мөн одоо энэ төвшинд бол айлчилж байсан. За ер нь бол эрх зүйн үндэс гэх юм бол бас гайгүй тэм систем бүрдэлдсэн 8-9 одоо засгийн газар хооронд ингэж одоо хэлэхээр төрийн хоорондын юм гэрээ хэлэлцээрүүд байдгийн 2000 оны эхнээс 2000-ад оны эхнээс 2003-4 оноос эхлээд Швейцар улс манайд хөгжлийн тусгай програмын тусламж гэдэг үзүүлж ирсэн. 7 саяар тооцох одоо Швейцар франкийн тусламж үзүүлсэн тий. За манайх яг хөгжлийн хувьд бас баг буурай биш дунд зэргийн хөгжилтэй орнуудын тоон дэвшиж орсноос болоод одоо тэр тусламж албан ёсоор нөгөө нэг тусгай хөтөлбөрийн тусламж маань одоо зогсон гэж ингэж байгаа боловч хоёр орны харилцааны хүрээнд янз бүрийн одоо хэлбэрээр туслах манайхыг дэмжих харилцан ашигтай харилцан ажиллах одоо ийм процесс бол үргэлжилнэ л гэж би тэгж бодож байна. Швейцарчууд бол манайхыг бас сонирхдог. Олон талаас нь сонирхдог. Эдийн засгийн сонирхолч байж болно. Ер нь геополитикийн одоо сонирхолч гэсэн одоо байж болно. Адилхан одоо баг буурай хэмжээгээр аваад үзэх юм бол тийм ээ. Манайхны энэ нэг үндэсний эрх ашиг сонирхол гэдэг олон талаар одоо нийлдэг юм л да гэдгийг хэлмээр байна да. Швейцарийн холбооны улсын ерөнхийлөгчийн айлчлалын хүрээнд хоёр улсын төрийн тэргуунаар албан ёсны хилэлцээ хийж, хоёр талын харилцаа хамтын ажиллагааг бэхжүүлэн өргөжүүлэх талаар ярилцсан. Мөн хоёр орны харилцааг бэхжүүлэх, хамтын ажиллагааг харилцан сонирхсан салбаруудад өргөжүүлэн гүнзгэрүүлэхэд чиглэсэн баримт бичгүүдэд гарын үсэг зурх юм. Швейцарийн холбооны улсын ерөнхийлөгч Виола Амхерт та найрсаг Монгол оронт маань тавтай морилно.